Энэ эрүүл мэндэд дэмжиж эдийн засгаа сэргийх 10 их найдын хөтөлбөр гэдэг байгаа. Энэ дээр бол арилжааны банкуд энэ одоо зээлийг олгож байгаа. За тэгэхээр энэ зээлийн одоо 3%-аас илүү давсан энэ одоо марж зөрүүг нь бол улсын төсөвтөөр суулгаж өгч байгаа. Тэгэхээр энэ улсын төсөвтөөр суулгаж өгсөн энэ хүүгийн энэ хүүнд зориулсан энэ мөнгө яагаад засагдчих ва? Энэ дээр тодорхой хариулт авъя. А сангийн амнаас баримтлж байгаа төсөв баталгаад оруулж ирэхдээ баримтлсан зарчим бол тэр янз бүрийн одоо засвар их засвар энэ төрлө одоо юм тавихгүй л гэсэн. Тэгээд энэ сая сонссноор нь 90 хэдэн одоо төрөм төрөг тавигдсан юм уу? Энийг одоо ажлын хэсэг тодорхой хариулж өгөөч. Тэгэхээр нөгөө зээлчин эргээд энэ хүүгийн татаас нь буурахаар зээлчин мэдээж тэрэндээ баригдаал буурчих бах. Тэгэхээр энэ овоо ковидын дараах эдийн засгаас сэргээх гээд ингээд явж исэн юм чи яагаад ингээд буруу тишийг явчваа? А хэрвээ тавьж исэн бол тэр Төв аймгийн Жаргалан цумын тамгын газрын байрлал шатсан. Тэгэхээр энэ дээр бас тодорхой санал орсон байсан. Тэгэхээр энэ ороогүй харагдаад их. Тэгэхээр их засвар хэрвээ тавьж исэн бол энэ яагаад ороогүй гэдэг дээр тодорхой асуулт хариулт авъя. За, эрүүл мэнд боловсролын салбар хоёр дээр бол тодорхой асуудлууд орж ирж байна. А боловсролын асуудлууд өнөөдөр ороод ирсэн. Тэгээ яг нэг үйлхэд засгийн газраас ингээд одоо цалин нэмэх, ялангуяа одоо энэ инфляц өндөр байгаа, юмдын үнэ ийм байгаа үед цалин нэмж чадахгүй болохоор энэ салбарын одоо яамдууд ч нэг ийм гаргалгаанууд гаргаад орж ирж байна шүү дээ өөрхий. Тэгэхээр одоо энийн яалтай юм ямар ч байсан тэгээд тэр нэмэлт урамшуулд гинүү, юу гинүү тэгэл одоо дэмжээл явж гэн их хурлал. Тэгэхээр энэ асуудлаа эргэжлийн төсөв дээр энэ цалин нэмэх асуудлаа одоо заавал оруулж ирээч. Цалин тэтгэр. Энд ч одоо хэрэг сэтэрлээ шүү. Хүн нэг энгийн нэг дэлгүүр ороод нэг 20 мянгад авдаг байсан юм одоо мэдхгүй 50-60 мянгаар авч чадхаа болчлоо шүү. Тэгэхээр энэ асуудал зайлшгүй болохоор энэ нийгмийн даатгал юм шиа боловсролын яамнаас ийм санал оруулж ирж байгаа шүү. Энийг тэгээд ингээд дэмжигдээд явж байгаа. А сая тэр байнгаруун дарга ярьлаа тэр сангийн яамныхын яг тодорхой энэ нөгөө юунд протоколд үлдээхэд бол тодорхой хариулж өгөр. Юу гэхэлэр тэр байнгаруун тогтоол гараад эрүүл мэндийн одоо анхан шатны нэгжүүд болох эрүүл сумын эрүүл мэнд өрхийн эмнэлгүүд рүү нэг иргэнээр тооцох санхүүжилтийг 1 сарын 1-ээс 2022 оны 1 сарын 1-ээс 2 дахин гээд ингээд явсан. Энэ дээр ямар нэгэн одоо хориг саад хорио янз бүрийн болчих вий дээ. Энийг одоо явах уу гэдгийг сангийн амныхан бүр протоколд нь хилээтгэж нэг ярахаар тэр нь 300 хэдэн тэрбум төгрөгрүүл бүх юм чигхтэл байгаа Тэр чин задрагыг нь хараад ер нь яг дийлэх үү? Тэрэн дээр бас жоохон эргэлзчлөө наад. Гэхдээ их хурлын банк орооны тэр тогтоолыг бол ер нь заавал хэрэгжүүлэх тал дээр бол бид нар ингээд явна шүү. Энэ дээр тодорхой хариулт өгөөч. За хоёрдугаар тэр яг ингээд юм гараад хэрэгжих болохоор хөрсөн дээр тухайлах юм бол тэр эрүүл мэндийн аймгийн төрийн сан энэ тэр дамжин явдаг тэр тусгай зориултын шилжүүлэг гэдэг нэг том тэг байдаг. Энэ нөхөр одоо энэ тэг гацаа чинь энэ нэгжийн тухай хуулиар байхгүй болсон гэж ингэж ойлгож байгаа. Тэгэхээр энийг бас давтаад протоколд нэг хилээдгээч. Ямар нэгэн одоо гацаа саад гарахгүй үсттэй. Дахиад нэг юм хилээд төсөөмөсө батлагтай явцсны дараа оо бас ч нэг тийм хууль гараад ирлээ. Орон нутгийн аймагуд одоо төсөө батлах ёстой ч гэдэг юм уу, сумын төсөв чинь гэх ёстой гэд нэг юм гацаа саад гарахгүй үсттэй. Энэ дээр манайхан одоо тодорхой чуулган дээр үгээ хэлнэ үү. А тогтсон дараа хариулбал дараа нь гүцээгээд ажлын хэсгийнхнаас заавал хариулт авах шүү.